Эрүүлэндийн сайд Саран Гэрэл цахим хуудасаараа дамжуулан цагаан сарын баярыг аль бие сурч цуцлах саналыг гаргалаа. Тэрээр өнгөрсөн хугацаанд хятадын цагаан сарын баяр таарч өргөн золгуур болсон нь хятадын бүх мужид коронавирусын халдвар тархах гол шалтгаан боллоо. Урд түвшиндээ хилэлдэг улс орнуудын дийлэнхэд шинэ вирусын халдвар бүртгэгдсэн. Шинэ вирусын халдварлах чадвар маш өндөр байгаа тухай судлаачид хэлж байна. Дэлхийд эрт чигтээ боогнорөө шилжилт хөдөлгөөний хоригдлож олон улсын хурал болоод цуглааны тав хойшлогдож урилгууд ч цуцлагдж байна. Манай сар шинийн баяраар бууз баншаа хийхээс эхлээд олуулаа цуглах олон нөхцөлийг бүрдүүлдэг. Тиймээс миний санал бол сар шинийн баярыг энэ удаад аль бие ёсоор цуцлж гэр бүлийнхнийгээ болоо хөвгшүүлээ нийт монголчуудын аюулт өвчнөөс хамгаалах юм а гэсэн байна.